бүүзийг бол 90-ийн оны сүүлээр гарч ирсэн. Тэгээд юу гэдэг бүүз вэ надад чинь? Энэ бид нар л төлхүр гэж нэрлэдэг байхгүй юу? Аа, төлхүр дээ. Төлхүр дээ. Төлхүр хобби гэдэг хүмүүс ч манайхан жиг сонин сонир үгүй шүү дээ. Сэрлэг сэрлэг нэрнүүд байгаа тий. Тий. Зарим хүмүүс над руу яраад ахаа гахаа байгаа юу гэж асууд. Тэр шууд ойлгомжтой. Тэр ихэд ойлгодог болсон та загас чөтгөр нүүд мүүд гэж янз бүрийн нэртэй юм уу байна л да. Эй, маа дараагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Тэг маа энэ дугаартлахаа Монгол сникер толгойтнуудын клубын гишүүд хүрэлцэн ирсэн байна. Тэгэд та өөрийгөө танилцуулахгүй. За миний нэрийг Батбаярын Цэцрал гэдэг. Би бол 2009 онд Монгол сникер толгойтнууд гэдэг клубыг хэдэн найз нартайгаа нийлээд үүсгэн байгуулсан юм аа. Одоогоор манай клуб маань саяхнаас төрийн бус байгууллага болон ажиллаж байгаа. Наваг Сүхбаатар Мөхөрдөн гэдэг би. Ерхэд бол Монгол сэнгэр толгойтнууд клубтэй хамтраад 2011 оноос хойш хамтарч ажиллаж байгаа. Тэгээс үүдээ төрийн бус байгууллагад нэгээд цуг нийлээд ерхэтэй явж байна. Манайх нэг дуу дэмэн гэдэг нэртэй пүүз зардаг дэлгүр мухлаг маягийн юм ажиллалт. Яад заавал одоо энэ бүхнийг нийлж ингээд одоо байгуулсан бай. Би ч нугаас багасаа л сакс тоглолтой. Яг энэ одоо орчин үеийн хөгтөч гэж сакс тоглол годомжинд яваал ингээд пүүснө цоглуулаад энэ тайртай болсон байсан. Тэгээд тэр үед чинь хөгтөд ямар банд нар чинь хөгтөчийг янз бүрийн цүнх мөнх цоглуулах юм биш. Яг ингээд пүүзэл юу хагаал тэгээд тэрийгэ хайрлаад болตก бол хүмүүстэй сойлоод гоё шинийг авдаг ч юм уу тиймэрхүү байсан. Тэгээд 2009 онд одоо Монголын үндэсний сагсангийн холбооны нарийн бичиг хийж байгаа төмөрөө бид хоёр холбогдоод тас мөрөө ингээд залуучуудад зориулсан юм хийя гэдэг ярьсан байхгүй. Тэгээд Новка энэ Nike оргил гэдэг хүмүүсийн цэцгийн дуун дээр гардаг зал байдаг шүү дээ. Тэд нар бид нар бүгдээрээ нийлээд яг нэг юм хийя. Хүүхдүүдэд ингээд энийг сурталчилъя. Энэ яг оргоос нь хөлхийн ингээд ялгаж өгье ч гэдэг юм. Тиймэрхүү зорилгоор санхын холбоог бол байгуулсан байхгүй. Хэдэн оноос хойш эхэлж хөгжсөн бэ энэ пүүз гэдэг зүйл хизээ орж ирээд ер нь Монголд яаж хизээнээс залуучууд ингэж шимтэж дурлаж ингэж явж эхэлсэн бэ? Манай бол яг нөгөө нэг хүмүүс зах зээлд орол үүд хаалга нэгдсэн юм шиг байна. Тэрнээс эхлээлэн залуучууд тэр үеэс эхлээл юм. Чи 8-элчд ч юм уу ингэж нэг пүүзнүүд авчирдаг бас энэ гадаад руу явж байгаа спортын хүмүүс ч юм уу те эднэр пүүз авчираад ингэж тэр үед нэг Converse one merch юм уу тэгээ нэг Jordan-гууд анх урж ирдэг л байсан та тэгэл тэрнээс эхлээлийн залуучууд бүгдээрээ их үүсэн сонирхолтой болсон юм шиг санагдаж байна. Одоо юу танаа тэгэд клубын үйл ажиллагаанууд ер нь ямар үйл ажиллагаа явуулж байна? Бид нар одоо sneaker con гэдгийг бол нэг 3 жил дараалаад хийцэн байгаа. Тэр нь болохоор юу гэхээр sneaker сонирхдаг хүмүүсийн конференц уу юу ингээд уулзалт гэдэг байгаа байхгүй. Тэрийг хийсэн. Тэгээд ерөнхийдөө 7 хоног болгон уулзж байгаа л та энэ зураг авалт маягаар бүтэн сайны өглөө энэ хотын хамгийн нөгөө төвх дурсгалын газруудаар ингээд уулзч түрүүчийн 7 хоногт ихэд бид нэр талбай дээр уулзаад зураг авалт хийсэн. 30-аад залуучууд ирсэн баг. Тэгээд нөгөө sneaker con-ийнхаа дараа бид нэр тэндээс олсон ашгараа ч юм уу өөрсдөө карманаас мөнгө гаргаад энэ ядуу буруу амьдралтай хүмүүст ч юм уу хөгжлийн дарагдaltaй хүүхдүүдийн сургууль дээр нь бэлэг авчиж өгөх ч юм уу тийм аягаар үйл ажиллагаа явуулж байгаа. Сайн үйл ямаа яадаг те. Пүүснүүдийн хэрхэн яаж одоо таньж байна? Одоо дууснаас нь ахууллаа л одоо өглөөний шүү юм уу бэд чи яаж хэрхэн таних вэ? Бас энэ тухай бас хүмүүст сонирхуулаач. Энэ нь яаж зөв таних вэ? Одоо чинь ориг хүлгээсэн л гэсэн үг шүү дээ, тийм ээ. Ориг хүлх. Ерөнхийдөө бол яах вэ, тийм ээ? Ориг пүүзийг ялах хамгийн амархан арга бол ер нь үнэрлэл юм чи. Аа, одоо чинь тийм гэсэн үү? Одоо ингээ үнэрлэл шүү дээ, үнэрлэл гэсэн үг шүү. За, баахан пүүзийг үнэрлэл дарах юм шүү дээ. Үнэрлэл үцгэд чинь хөлх пүүз шар цав үнэрдэг ч юм уу, тийм ээ? Эсвэл одоо юу гэдэг нь одоо энэ наалтныхаа энэсгэр ингээд нэг цав маав ингээд нэг сонирн болчихсон ч гэдэг юм. Тиймэрхүү байдлаар бас нэг дүртэй ажиглагдана. А хоёрдугаар асуудал юу гэхээр хийц өөр. Уус ингээд харахад чинь одоо үгт энэ чинь царай муутай харагдаж штэ. Тэгээ яг хөтэн анханасаа нөгөө анх зөвхөн анхуудаага худалдаж авж байгаа хүүхдүүд гэж байгаа штэ. Одоо нэг ганц ориг пүү заавад хүмүүс чи аав ээжин ч гэсэн нэг жил хүмсүүлчих гэдэг юм. Тим бодолт хүмүүс ааш штэ.
тэр хүмүүс болохоор бид нэр одоо ер нь зориулаад 180 мянган хямдрал гэдэг юм ийгдэг. Аа, бүр тийм. Ер нь тэр 180 мянган хямдрал гэдэг нь ямар очиртай юм гээд хамгийн анх пүүз авч байгаа хүн хөлөх пүүз бит яваасаа. Ориг пүүз аваасаа. Гоё тийм. Тийм болохоор бид нэр цаанаас 115 доллар 120 долллараар аваад ирж байгаа пүүзээ алдаадчулсан зараад тэр хүмүүст нь яадч нэг ориг пүүз нэлээд өмсүүлчих. Ашиг хээсээ илүү гоё пүүзний ялгаа нь юу вэ гэдэг нь байна. Тэр үнэ одоо жил өмсөд ингээд за эн чинь ийм эдлэгээ сайтай байт юм биш үү. Тэгээд тэр чинь эхлээд чинь ориг пүүз авсан хүн чинь дараа дараачтай тэр ориг пүүз ялгахдаг юм тий. Тэнд тэр үнэ хэрэгцээтэй учраас бид нэг сардаа нэг ойролцоогоор нэг 250-300 пүүз төсвөлөөд 7 хоногт одоо 2-7 хоногт нэг удаа ч юм уу ийм амьдрал зарлаад байгаа. Монгол дэлхүүрийн салбар малбар гэж байгаа эсвэл цахим хэлбэрээр холбогдчихно. Манайхын P-Small гэдэг чинь Улаанбаатар хэлтгүүрийн хүртлийн тэрний P-Small-ийн 6 давхрт фэн шоп гэдэг хамтарч ажилладаг дэлгүүр тэрээ. Яг Альпиусны юу гэдгийг утгаараа тий. Тий, ерөөдөө тийм байдлаар болж байгаа. Тэгээд тэндээс ер нь эхлээд дөрөв пүүз авсан бол ер нь тэгээд алцахгүй тий цаашдын зам. Тийм юм байна. Миний усны янзаараад байгаа юм болохоор жишээ нь энэ пүүз гэхэд манай Монголд их зөндөө ихэд маш их байдаг. Энэ залуучууд өмссөн залуу. Энэ нь болохоор бол ерөнхийдөө одоо зах зээлийн үнэ ч гэдэг юм уу яг дамынх нь үнэ нь болохоор 450 орчим доллар гэдэг байхгүй 900 мянган төгрөгийн үнэтэй. Тэгээд ихэд бол манай наран тулд зах дээр очиход энэ пүүз нэг 60 мянгаас 280 мянга ч юм уу бахуулхын хүртэл бас 300-400 мянгаар зарж идэг. А миний нэг анхааруулах юм бол энэ пүүзийг өмсөж сагс тоглож болохгүй. Ер нь годамжинд яхан өмсөж явж байхад бол болчиход байгаа. Тэний чинь сагс тоглоход яг эн чинь хүнийх нь нөгөө хөлд эн чинь янз бүрийн технологи оруулсан байгаа шүү дээ. Тэр нь энэ нөгөө хөлөх пүүзэндээ ороог байдаг байхгүй. Тэгээ сагс тоглож байгаад гимтэж бэртэх асуудал зөндөө байна. Тэнийш одоо хөлх юм өмсөд ингээ годомжин чири явж байхад бол надаа нэг хэмзэглээд байхан байхгүй. Тэр хүн өөрөө бэлтгэж магадгүй тийм ээ. Нарийн юм байна те бас энэ ч бас. Одоо энэ гарж байгаа бүхтэн загварууд чинь энэ хүний яг сакс тоглоо тэр нь одоогийн нөгөө саксны хөвжөлт ч юм уу тэр нь тааруулаад ингээд энэ дотор нь бидний нүдэнд харагдахаар зөндөө олон шинэ технологиуд оруулсан байна. Бас нарийн ширим их вэ тийм ээ те тэгвэл. Нарийн ширим. Би чинь пүүзэн арахт аягүй сонио орсон шүү дээ. 2008 оны 2 сар салбарлааг юм уу тийм шээ. Бас үнэхээр баггүй. 2008 оны 2 сард юу ачаад хэдвэр курс ялла та сурдаг байхта 14 хоног хоосонс баггүй. Бүр ховоос оноод. Юу ч байдгүй мөнгө байдгүй гар дээр бас мөнгө байдгүй. Тэгээд эмээгийн өгснэг 10 хэдэн чихэр ирсэн. Тэднээсээ нэг нэгээр нь эхлэгчээл. Хүн ч нөгөө нэг өлсчихснээс унтчихсан дэрэгэл тэгэл унтаал идэхсэх. Тэгэл тэр хоорондоо зөндөө бодчих. За ингээд Японд ингээд байгаадах юм бол өлсөд өгөх юм байна да. Монгол руугаа яаж нэг юм хий та гэд. Угаасаа би баян байгаагүй Японд буухтал 100 доллартай л буудсан. Угаасаа тэр үед л тийм л хэсэмч хүний амьдрал. Тэгээ бид нар чинь очивол нэг хэдэн цаас игээл нөгөө төрөө Монгол руу аавж руу явуулдаг ч юм тийм л байдлаар л явсан. Яг тэр югаар л явсан юм чинь. Тэгээд 2 сарын 14-нд 13-ны өрөө нүүн хууч ажиллажсан газар руу хуцсан. Тэгээд тэр хоорондоо бодчихдоо юу бодсон гэхээр за Монгол руу юу хийж болох вэ? Юм зарж болох юм уу? Угаасаа тэр жоохон жижигэн юм бодож байгаа юм чинь. За яаж нэг сарын нэг 100 доллар ч гэдэм үү 200 долларын хаштай байгаад байвал зүгээр юм байна гэд. Тэгээд нэг юугаа урд нь ажиллажсан газар руу ажиллаад гисэн чи. За чи одоо оройд цаа угаасаа ингэдэ оюутны амралт олцсон. Дахиж ерөнхийдөө хүн авахгүй гэд тэгсэн байхгүй. Ингэдэн за зөв ерөнхийдөө ингэ өсөөд хөчсөж байгаа юм байна та. Тэгээ бодоо үйдсэн чи гинт цагийн дараа надад залж байгаа. Чи юу яа маргааш өглөө 4 цаг 30 минутанд ажилд өгдөр. Тэр нүү эрдэнэ. Манай яхтаа очивол өсч хөчсөн юмтан чи хөрөгчөнд нь харуулхаа бол энэтэл. Тэгээл явж аймаар гарч байгаа шүү дээ. Аймаар гараал. Тэгээд эхнийхээ цалингаар нэг 3 пүүз авчихсан. Аа. 3 пүүз аваад пүүзсэн байна. Нэг Jordan 9 байсан. Биш 14 байсан. Нэг улаа ултай саарл 2-ийн нөгөө монголчууд нь тэрийг авчихсан. Тэгээд бас нэг юу авчлаа гэдэг юм шиг. Аа нэг Pete энэ чөтгөр Pete энэ нь штэ. Энэ чөтгөр гэдэг нь штэ. Тийм чөтгөр Pete гэдэг штэ. Энийн нөгөө цагаантыг нь авчихсан. Аа. Тэгэл энэ чинь тухайн үед энэ чинь тэр үед айгүй амтхан байсан. Яалаа таас 4000-ын тухайн үед заа нэг 80 90 мянгаар авлаа. Тэгээд 600 тавир зарцсан байхгүй шүү. Аа.
Тийм. Тэгэл эхний гурван пүүз аварсан тий. Тийм. Тэгэд тэрүүгээр ягаал аварсан ч гэжтэй. Тэгэд нөгөө тэр мөнгөө ингээл хийгээл. Яг нэг вебсайт майтар нэг дуудлага бодлоо модлоо хийгээл. Тэгэд явж хагаад тэг үндсэндээ пүүзээр орж ирсэн. Тэгэл баг багаар судлаал явсараал. Энд чинь 8 оноос хойш өгдөч одоо. Бизнес дэвэл бизнес талаас нь орсон байх шүү. Ерөнхийд бол нэг юу яачих гээд. Тэгэд миний гол зорилго нь юу юм гээд би нөгөө нэг миний амьдралыг эн чинь аварсан болохоор би хизээч энэндээ буцаагаад буруу зүйл хий. Тэ? Буруу юм хийж боддгоо. Дээрээс нь их ашиг унагаа гэж боддгоо. Наад нэг тийм хоёр баримтлагыг зарчим бидэх байхгүй. Тэгээ хойлох пүүз ерөөсө хизээ царахгүй. Тэгээ ер нь тойрон цоглуулга ер нь хэд гарсан байна. Нилийн байна. Одын зөвхөн жишээ л байгаа шүү. Энэ бол жишээ байгаа шүү. Энэ бүхнийг тоолоод байдаг хүмүүс наав нэг 30,000 бүүцтэй л гээд байгаа юм. Би бол арай тэр арай. Тэр хэлчихэ төрөйг бол байгаа юм да. Надад бол цоглуулдаг юм байхгүй. Би бол зүгээр айл болох хямдхан. Би угаасаа төсөхгүй юм байна шүү. Одоо чинь юу тийм 15,000 8,000 Аслан 250,000 Юу маа Монголын залуучууд юу н одоо хэр юм хөгжиж байна одоо яг пүүснэлтэй. Одоо сүүлийн хэдэн жил бид нэр Монгол сникерт олгоод нүдгээл зөндөл ориллоо шүү дээ. Манай Виги телевизээр нэвтрүүлэг хийгээл тий. Тэгэл манай энэ цацаахч юм бол хөтөл яаж юм чинь. Промошн. Тий промошн хийж юм чинь. Тийм болохоор ерөөхдөө одоо юу гэдэг нь сүүлийн хэдэн жил ажиглаж байгаа бол тэ нэг төр пүүсний үнэн чинь. Орох пүүсний үнэн чинь. Хоёрдугаар нэг хэсэг бас нэр хөөрөгдсөн баг шүү тий. Хүмүүс бас мэддэг боллоо. Бас хаанаас юу авах хаа мэдчихээн. Шал өөр л болж юм л дээ. Одоо дахиад нэг 5 жилийн дараа танай нэвтрүүлгээр магтгүй орох юм бол шал өөр л юм ярих байх л та бид нар. Тийм. Тэгэл алтан үеийн гэж ярьж байгаа. Тэр нь болохоор нэг 95-аас 98 оны үед гэдэг юм уу. Яг тэр хүснээ урсгалууд нь их орж ирэл одоо жишээ нь энэ бол алтан үеийн төгсгөлд гарсан манай залуучуудын хамгийн их сонирхдаг хүснүүдийн нэг байна л та. Наад чинь баг 20-30 өөр өнгөөр гарч байгаа. Зарим нь одоо бол нэг 500 мянгаас 8 сая хүртэлх төгрөгийн үнэтэй юм хүснэ дээ шүү дээ. Янз юм биш үү те. Энэ аз уулж дөрөв жил 2014 онд наад бүс чинь 6-7 өөр өнгөөр худалдаанд гарсан. Тэгээ одоо гудамжаар юу хараад байхгүй байж байгаа те. 2008 онд нэг гараад тэгээд 2014 онд гараад. Тэгээд одоо гудамжаар харах юм бол залуучуудын ихэнх нь баг 5 залуучуудын нэг нь нэг юм бүс өмсч явж байгаа. Юу энэ бол Nike Hyperwave гэдэг бүс юм. Эн төрөө жил гарсан их олон өнгөөр гарч байгаа. Миний хамгийн дуртай хөнгө бол энэ хөнгө байгаа юм л та. Би өөрөө Lakers багийн хан тийм бид нар ч одоо нэг Lakers гэсэн юм. Бид нар өөрсдийнхөө дэмждэг Танан гард гэж багийн өнгө гэж нэрлэдэг байгаа. Энэ бол одоо шагаанда санаа зовдөг хүмүүст ч юм уу маш их шагааны юм нэмэлт болж зөксөн хоёр талаас нь аягүй сайн бариад өгдөг үү. Тийм үү. Бариу юм. Маш хөнгөн л та. Тийм бай, тийм нэрээ. Гада зум муу одоо өмсгөж гисэн над чинь юу болох вэ? Бариу юм байна уу? Fly wire гэдэг юм материалууд дотор нь орсон байна. Тэр нь болохоор ингээд хөл энийг ингээд үдээс нь чангалахад л хоёр талаас нь хөлийг ингээд бариад өгчтэй. Одоо жишээ энэ бүүз байлаа гэдэг энэ бүүз чинь ингээд үдлээ штэ чангалаад үдлээ гэдэг энэ хэсэг нь ингээд сул хэсэг уу штэ. Тийм байна. Тэгэхэд энэ дэр болохоор fly wire гэдэг нь болохоор ингээд бүгдийн чавсаа чангалаад үдшиг бүх хөлдөө ингээд чангалчихдаг юм байна. Биеэр ингэж яаж чаддаг. Тийм энэ тэгээд нэг технологи нөх байхгүй. Одоо тэгээд сүүлийн жилүүдэд улмал сайжраад байна тийм пүүсэл. Одоо нэг сүүлийн үеийн пүүснүүд нэг ийм шигэлцэн гараад байна шүү. Лайн гэдэг материалаар хийсэн байх. Тийм ерөнхийдөө бол их нөгөө нэг манайхан чинь ингээд пүүз өмсөхөөр шивэртэй дээ нэг нэр гэдэг шүү. Энийг нь энэ материалууд нь дотроо ингээд нөгөө агаарж уул сайтай болохоор тэр нэрээ гайгүй байдаг юм шиг санагдаад байна. Тэгээ өөрөө чи яг хамгийн дуртай пүүзсэн чи тэр гэлөө. Миний одоо хамгийн дуртай пүүз бол энэ пүүзний Black Cement гэдэг байгаа тэр өнгөнд таалагдах. Энэ харуул шин цагаантай юм. Аа. Гоё пүүз байна. Тэгээ би энэ 11 үдэд бас их дуртай л та. Аа. Чиний дуртай пүүзнүүд ямар пүүзнүүд байх вэ? Би бол тэгэл ерөнхийдөө миний энэ хөл жоохон дефект юм зүүн төлөв. Аа. Тэгэл аль болох одоо ерөнхийдөө бол дандаа fly-ийн төлөв өсөж байна л та. Одоо иймэрхүү материал тийм. Энд чинь нөгөө нэг юм сундаг барьдаг. Тэгээ хөл дэвтэй юм байдаг. Тэгэл иймэрхүү юм өмсөл. Манай залуучууд ч гэсэн сүүд үед их энэ flyknit пүүснүүд их сонирхдаг. Одоо сулжнаас хараад ирсэн.
цаагаар амар хэцүү юм тийм. Миний хөл нөгөө нэг юм тэгшгүй ултай байхгүй юу? Тийм бол ямар пүүзлээ шүү. Ултай хүмүүс бол ерөнхийдөө нэг иймэрхүү. Нийт эднэр ч уулын юм тэгшин байдаг байхгүй юу? Тэр үеийн пүүзнүүд одоо энэ ч гэсэн уулын бас тэгшин байгаад байна. Тэр юу Nike Free гэд тэрийг авчрааг үтэрсах. Nike Free гэ тийм салдаг уулын бас яг одоо нэг иймэрхүү массаж хийдэг. А зарим нь бол хөлөнд их массаж хийдэг гой гой бүсэд байна л да. За бүр хөлөнд массаж хийдэг бүр нь одоо өмсгөөд одоо тайлахгүй дахиад энийг өмсчихдээ юм шүү. Маргааш одоо ингэдэг нэг 4-5 бүстэй хүн ч бас бодсон шүү дээ. За би өнөөдөр энийг өмсчлөө маргааш энийг өмсөж хийдэг юм тий. Хүн ч бас нэг өөд мэдээд шүү дээ. Яг тэрнтэй адилхан өмсдөг хүмүүс за нэг фри болтой тийм пүүз аваад өмсчлөө гэж бодоход маргааш нь дахиад хүмүүс мөр санагдтал тийм сэтгэл төрдөг тийм пүүз бас байдаг. Гэж хайрладаг тий. Тийм пүүзүүдийг Nike л гой гой загруудыг л одоо хийж ийн л да. Энэ хоёр пүүз ямар ямар учиртай вэ? Энэ хоёр Jordan тий. Энэ 1991 онд нөгөө Michael Jordan-ы нэг зураг байт юм аа. Авраг анхныхаа авраг авсныхаа дараа нэг навчин тамхи татаад нэг шампанск ингээ буудуулад ээж байгаа зураг. Тэр анхных нь юу гэнэ авсан? Энэ нөгөө нэг бүгжтэй тий. Аврагт нь Championship Pack гэдэг энэ хоёрыг 4 жил хамт нь гаргасан байхгүй. Тэгээ энэ нь болохоор нөгөө нэг яг навчин тамхи сигарны өнгөтэй. Энэ нь болохоор шампанскны өнгөтэй тийм байгаа. Аа 4 жил гарсан пүүз юм уу тийм. Энэ бол коллектив айтэм уу? Тийм, бараг л коллектив айтэм. Хүмүүс ихтэй манайхан бас зүгээр өмсөе явна. Би чи нэг иймэрхүү пүүзүүдийг бол аваад хадгалж байгаа юм чинь. Өмсөхд айгүй хайр мэдэх хөх юм чи. Зөндөө олон нөгөө нэг янз бүрийн дурсгалтай болохоор тийм. Таас маш олон цаг гээл тийм. Тийм. Энэ чинь авна энэ одоо ингээд худалдаанд гарна гээл 3-4 сарын өмнөөс ингээд гаргаж төгтлөө тийм ингээд судлаал янз бүрийн юм байгаа л энэ чинь ингээд судлаал ингээд за энэ чинь тийм ээ баг гарахаас өмнө ямар өнгөтэй ямар юм гарахыг нь мэдчихэж байгаа юм чи ингээд гар дээр үүсэл байх юм. Технологи орсон морсон барьж үзгэл дотоо болсон барьж үзгэл дотоо. Энэ жилээс бид нэр баг авчрах болох шиг байна. Энэ жил нэг хөмсөд үзэж өгшөн. Тэгэл. Манай наад зах нь бол одоо яг нөгөө нэг Kobe юусийнх нь ийм материалтай бүснүүдийн нэг нийлүүлээд ингээд нийлүүлээд энэ нэг бүүз хийсэн багхгүй. Модтай Kobe гээд Kobe юусийн ийм яг юм төрүүдийн загруудыг эхнээс нь ингээд дуурж ил гаргаж хагаад хамгийн сүлт нь төгсгөлийн хаана гэж ирдэ штэ. Тэр хаалт нь наадах юм багхгүй. Одоо энэ ч нэг LeBron юусийнх нь яг тийм загвар нь хаалт байл та тийм. Ингээд энэ бас нэлээд явсан шүү те. Янз бүрийн багтаж бодоогоор бол нэг $800 буюу сая 600 мянга орчим төгрөгийн үнэтэй байгаа. Энэ яг бүх гоё байж байгаа. А чивтэй хүмүүс үлэн. Эвтэй хүм биш үү нэр хөлөө сайрлаа л өвч. Хөлөө хайрлыг л өрг пүз авч өмсөө гэж ашт гэж байгаа тийм. Тэгээ энэ бас төрүүжил олон хүмүүс их дуртай болсон. Ягаад гэвэл энэ Jordan 11-ийн юм олтай адилхан. Мустаа бүс орчсон л та. Тэгээд дээдл нь яг нөгөө нэг Flyknit гэдэг материалаар хийгдсэн. Эвтэй хин тээ. Тийм эвтэй. Үнээр тийм шүү тээ олон. Зүгт. Төсөн мөртлөө юм тээ. Тэгээд энэ агаржуул сайн л байгаа мэл та. Одоо энэ чинь нэг салхи нэвтрээд гаш нэг. Эм чинь болохоор агаржуул таахгүй байх шүү тэр хэд бол. Зүгт. Энэ хоёр бол нэг сервис тээ тээ. Наач нөгөө дундуур нь гарсан. Аа. Энэ ихтэй бас зэрлэг юм те. Ураад хэж байгаа юм шиг л хацт. Одоо бүүз чинь үн цэнэ одоо ховор байх тусмаа илүү үн цэнэтэй байна. Монголд хэр ховор пүүзнүүд байгаа вэ ер нь бол? Гэхдээ манайхын ч бас сайн зөвлөлдөө шүү дээ. Тийм үү. Зөндөө олон сайн зөвлөлд гээл те. Өө дэлхийд манайх чинь зарим нь бүр дэлхийд нэртэй цуглуулгатай хүмүүсээс байгаа шүү дээ. Байгаа юу. Тэр хүмүүсийг бас дөрдөж мөрдөл бас гоё ч юм. Тийм одоо нөгөө нэг ямар дэлхийд ямар пүүз байна вэ? Миний пүүз гэдэг дундаар гардаг Nike оргил байна. Тэр нөхөр бол зөвхөн Nike зөвлөлдөг Nike Jordan-гууд. Айгүй сайн зөвлөлттэй. Ийм бас ховор пүүзнүүдтэй байна. Наранбаяр гээд нэг жоох хүүхд байгаа. Тэр их сайн зөвлөлттэй. Батсуур гээд нэг Seattle-д байдаг нэг банд байна. Одоо тийм одоо Kinja гээд нэг залуу байна. E-shop-ийнхэн бол бас Монголд байхгүй. Энийг бол ер нь дэлхийд байхгүй өнгөөр нь зөвлөлсөн тийм газар байдаг шүү дээ. Энд тэгээд бас энэ Масын вороо гэдэг нөхөр байдаг гэсэн. Тэр бол бас Монголдо байхгүй цоглуулгатай. Бараг дэлхийд ховор цоглуулгатай хүн гэж байгаа юм. Тэр одоо ховор пүүзнүүдийг хаанаас яаж олоод ийн хүмүүс?
Өөр бүз чинь тэгэл олоолдог хүмүүс айна. Энд чинь тэгээ цаг хугацааны асуудал та жишээ нь анх яаж хийж байгаа л гүрийгэл аваад тэгэл тэрийг энэ чинь тийм сэтгэл байгаад юм чинь болдог аахгүй. Бас мөнгөөр зодоо цуглуулсан хүмүүс бас ингээд нөгөө нэг хэдэн жил ингээд хөдмөрөөрөө цуглуулад бороо шороотой үед тэр гад умчинд очрол зогсож байгаад авсан. Тийм байхгүй байна. Энэ бол одоо шийдэл нэг 20 морин жилийн дараа бол бас янз бүр болох бүз чинь бодолчдөг шүү. Гэхдээ одоо ингээд хадгүй яг хадгалаад ингээд юм хийж зориултаар хадгалвал гэхдээ ер нь 20 жил бол хэцүү дээ. Одоо чинь эн чи одоо ингээд ардлын чи хөөс байгаа штэ. Хөөс чинь нөгөө марал илэгдлэг юм байгаа штэ. Тэрэн дороо бутраа хамждаг ч юм уу эсвэл зөндөөл асуудал болох. Хадгалтын бас буруу байдлаас болоод бүз чинь нөгөө салж эхэлдэг. Одоо нөгөө 10 жилээс илүү үйлдвэрлэж чинь 2001 онд үйлдвэрлсэн бүз 2011 12 он болоод эхлэхээр ерөөдөө салах магадлал өндөр болоод байна. Тэгэл монголчууд ч одоо юу гэдэг нөгөө 99 оны 98 оны бүзийг өмсөөл явдаг л да. Гой гой ганган анзаалчуд. Бид нар чи яадаг гэхээр наалгуулаад айтайга шиг тэгээд дэгдэл шорон дээр ингээд. Тий. Хобби л юм да ер нь тэгээд. Хобби л тий. Сэтгэл байхад тэгээд юм болдог гэж үнэн бохоо. Нин мен бол чи ийшээ гараад нэг тайзан дээр. Хайртай шүүл гэж ш. Зүгээр. Шууд энэ дээр гарч үлээ. Манай үнэ стилийн бүүзэнд л ах шиг байна да. Би нэг иймэрхүү стил нийл юм шиг байна. За баярлал. Энэ ихтэй энэ яг таарж байгаа болохоор энэ бол нэр үнэхээр тэрэл ингээл авчдаг юм байна. Тийм. Энэ жоохон том байна. Энэ яг таарж байгаа. Энэ стил fly wire гэдэг энэ явж байгаа шүү дээ утас. Энэ утас гүйж байгаа болохоор ингээд бүх энэ бүх биер барьчихсан. Тийм. А би яг энэ fly wire подиумор нь барьчихсан гэсэн үг л тийм. Бүз өмсөх хэрэгтэй юм байна л да. Минийх яг нөгөө тэгшгүй болтой энэ дээр цөлтийгээ дараа тэгж байгаа манай дэлгэрүүр ирээд сайх яахгүй. Тэгэл дээ. Тэг пүүз өмсгөр хамгийн гол нь ингээд энэ тал нь ингээд юу ачдаг байхгүй. Яг нөө тэгшгүй болтой энэ шиг цүлтэйгээд ээ. Хив надагдчихад байна уу те. Яг энэ шиг энэ fly wire-тэй л юм өмсөх хэрэгтэй юм байна. Iverson их өмсч өмсдөг байсан. Ер нь Iverson гэж зарилт юм шүү шүү. Цөхөшнө. Iverson нэг чинь би их нөө юм юутэй байд нь штэ. Нэг юм одоо юу гэдэг цахилгаантай нэг юм гялгар доо тим айверсн нэг бас нэг хүмүүс ч бас нэг сонирх яг өөрийнхөө сонирхлоор бас цуглуулдаг хүмүүс байна л да. Төвгийн айверсн гэдэг нөхөр байна. Алдартай айверсн цуглуулдаг тийм. Өөрөө айверсн гэдэг очтой тэгэл бүх юм зөвхөн айверсны л юм өмсөн зөвхөн айверсны л юм цуглуулна. Тэрнээс тийм хичнээн ийм гоё бүүз гарч ирсэн энийг сонирхохгүй л байхгүй нөхөр бол цаар тийм би айверсн гэдэг. Nike өрөлдөг нөхөр бол хичнээн гоё Adidas-ын бүүз өнгө гарч ирсэн тэрийг бас сонирхгүй зөвхөн Nike-ийнхаа сонирхэн тий. Одоо чи Lakers-ийн фэнүүд бол зөвхөн Lakers-тэй дуртай байдаг ч юм уу тий. Одоо цааш то Монгол sneaker толгойтнуудын клуб одоо ямар үйл ажиллагаа явуулах одоо бид нар бол ярьж байгаа одоо юм хэд энэ үйл ажиллагаанаас олсон мөнгөөрөө нэг scholarship нөгөө нэг одоо сургууль сурж байгаа хүүхдүүдэд яад чинь 100 сая төгрөгийн тэтгэлэг олгодог ч юм уу нэг тиймэрхүү юм хийе гэж бодож байгаа. Эхгүй хүнд ингээд зүгээр мөнгө өгчих юм бол тэр чинь нэг өдөр гараал ингээд үрээ дуусчихна шүү дээ. Тэгээд аа тэгээд сүулт нь бол нөгөө хүмүүс ингээд өмсгөө болцсон ч юм уу нэг одоо бас гайгүй байгаа бүүзнүүдэд авчирж ирээд өгөө. Нэг газар хадгалуулаач бид нар тэрийг нь яг зөх хүмүүсийн олоод өмсүүлье аа тийм. Нэг тиймэрхүү янз бүрийн бодлоод байгаа л да. Одоохондоо яг тэгээд бас манай одоо чинь юу яадаг биднээс одоо чинь пүүз аваад биднээсээ үйл ажиллагааг ойлгоод бидэнтэй ингээд хамтраад ажиллая. Ахын нийтэн цаас гаргах шүү. Та нар одоо шүүхтээ 6 сарын нэгэнд хүүхэд баярлуулах юм бол ингээд тгийгээд явж байгаас хүмүүс байгаа. Наг байх маг байх. Гэрмжлэнгийн юм хүмүүс байгаа болохоор бид нэр ерөөдөө дан ганц одоо юу гэдэг нь Монгол сникер толгойтнууд гэдэг биш. Одоо тэр дэмжигч төрөнийхөө хүмүүстэй хамтраад ингээд юм ихтэй айгуугой боломжтой болчиход байгаа юм. Тэгээд ирээдүйд одоо юу гэдэг нь цаашдаа болголны тархандааны салбарааны чи гэж бодоод байна. Тэ хүмүүст одоо тэр өрөв хүзийг танилцуулах гэдэг. Нэр бас одоо манай дэлгүүр дээр сүүлийн үед хажиглагдаж байгаа. Зарим хүүхдүүд хурж ирэл, хичээлээ тархал хурж ирэл суудаг байхгүй. За хаа өнөө ямар шинээр ямар бүүз гаргасан бэ гэнэ тэрэг. Надтай ч нүеийн юм шиг ингээл сургалын хүүхдүүд шүү дээ. Солилцож буу аалж малцсан. Танууд ямар гоё бүүз өмссөн шүү дээ юм уу? Би энийг авсан шүү дээ. Танахаас энэ өнгө нь ингээд таарж ийн үгэд бид нэг айтайхан том дэлгүүртэй болд юм гэж бодож байгаа байхгүй ингээд хажуудаа нэг жижиг бүлжрээ хажуудаа нэг саксны талбайтай ч юм уу нэг кофе шоптай тийм хүмүүс бүлжрээ сонирхлын хүмүүс яг тэнд чөлөөтэй бие сонтолж байгаа болон метрлээд
хайр пиууугаад яваах тахгүй тамиг татаад ингээд авах шаардлага байхгүй бид нар дээр хүлжирээд ингээд тэгээд уртаа ямаа цагтээ тэгээд би бас нийтийн хүмүүстдээ бид нар чинь аюу хадгалтаа дэмжиж байх ингээд хүлжирээд тусаад байдаг хүмүүстдээ за би чамд 3 пүүцөч чи энийг юугаад ингээд яачих те зардаг ч юм уу ингээд өөрийнхөө болгоод авчихад техникүүт нь тэр мөнгөнд нь би чам дахиад пүү зааваад үгүй чи ингээд багадаг одоо энэ мөнжи хэлжсэн шүү дээ сая 3 бүзэр эхлээд ингээд бизнесээ эхэлжсэн тэрнтэй адилхан ингээд хүм болгонд ингээд 3-ыг өгөөд ер нь дуудлах худалдаа явуулдгөө пүүсэн оо дуудлах худалдаа явуулсан тэр гэтээ одоохондоо манад яг юм төгс болоогүй л байна да тийм ерөөдөө тэр дууд юмаа нэгэд манай сайт тэр дуудлах худалдааны систем зөвхөн шийдсэн байгаа юм тэгээд нөгөө хандлт нь жоох муу ч гэдэг юм эсвэл манай монголчууд чинь яг тэр цуудлаг худлаа нэгтгдэв ч юм уу те өөр нэг хүн дараад гарах ч гэдэг тийм өсөгч юм ч гэдэг юм тиймэрхүү юм байдаг болохоор бас дуудлаг худлааг төгс утгаар болж чадахгүй тэгэхээр одоо нэг eBay гээд байгаа шүү дээ eBay гэдэг чинь яг төгс утгаар байгаа дандаа дуудлаг худлаа биш үү eBay чинь одоо eBay дээр манайхны энийг авдгийг нь мэддэг болсон болохоор одоо eBay-гээр хайгаад ирэн энийг хайгаад өнгөө дээр нь сабтайтл дээр нь монголчуудад зориулсан юм авчихсан байгаа юм тийм KD-т ач KD-ийн төрүүлжлээ. Бүх хотын тоглолт дор гарсан. Ач тоглолт дор гарсан. Энэ нөгөө нэг гэрэлддэг. Одоо чи ингээл одоо ингэж явж байгаа л харах уу болчих юм л чи ингээд гэрэлдэн тий. Клоу гэж байна. Тийм клоу шиг. Эднэр чинь яг нөгөө баяр болгон зориулаад ийм янз бүрийн өнгөнүүд гарч ирж байгаа юм. Цацарчаад. Наадах чинь Special Edition гэл тий. Авто Валентины өдөр зориулсан гарч ирж байна. Зориулсан гарч ирж байна. Бүх хотын тоглолтын зориулаад гарч ирж байна. Зул сарын баяр зориулж гарч ирж байна. Улаан өндөгний баяр зориулж гарч ирж байна. КЕО гэдэг нэг хөхний хамтар тэмцэгтэн юмнууд зориулсан гарч ирж байна. Тийм. Жишээ нь тэрнээс олсон орлогоо 20-30% ч юм уу тэрний одоо зориулсан судалгаанд тийм судалгаан зориулж байна. Судалгаан зориулж мөрөлдөг тийм. 2015 оны онцлог одоо сонирхолтой гоё одоо анхаарал татж байгаа пүүз ямар пүүз вэ? Одоо энэ саяхан гарч ирсэн нөгөө Kanye West гэдэг дуучин мэдэн шүү дээ. Тэрний Easy гэдэг нэг Easy Boost гэдэг нэг Adidas-ийн пүүз гарч ирсэн л дээ. Тэр бол одоо улаан өнгөтэй л үгүй ээ. Тэр нь саар өнгөөр гарч ирсэн. Тэгээ одоо нэг намхнаар ч юм уу нэг хэд хэдэн өөр өрөнгүүд гарч ирэн гэж байна. Надад ихтэй тэр нэг бодох шиг санагдаад байна шүү. Нэг гачин. Гэхдээ тэр нөгөө нэг Kanye West хийсэн гэдгээр ч юм уу би одоо нэг харагдаагүй те. Тин нэг Adidas хүз өмсдгөө юм чи тэгээд West гэдгээрэл явж байгаа. Kanye West гэдгээрэл явж байгаа юм чи. Kanye. Манайх чинь сонир мон дээр 17 сая төгрөгийн пүүз гээд нэг улаан өнгөтэйг нь тавьсан л байсан. Тэгээ одоо энэ жил хамгийн онцлох пүүз бол нөгөө нэг энэ ирээдүрөө айлсан гэх кино байсан шүү дээ. Тэгээд тэр киноны яг тэр кинон дээр болохоор 2015 онд энэ пүүз гарна гэдэг. Тэгээд тэр кино 2015 онд энэ пүүзийг гаргана гэдгийгсэн байхгүй. Тэгээд тэр утгаараа ч энэ 10 сарын 21-нд байхад энэ пүүз яг олон нийтэд анх удаага ингэж худалдаанд гарна гэж бодно яригадаад байгаа байхгүй. Өмнө нь 2011 онд байна уу та эднэр зөвхөн нөгөө нэг Michael J. Fox гэдэг энэ киноны гол дэр тавхсан залуугийн тэр нөгөө Parkinson's гэдэг өвчтэй юм байлаа тий. Тэр өвчтнийх нь нөгөө фондон зориулаад Мухаммед Али шиг өвчтэй тий. Харин тэр өвчнийх нь юунд нь зориулаад нэг зөвхөн eBay-гээр 1500 ширхгийг худалдаа гаргасан байхгүй юу? Дуудаг худалдаагаар. Тэгээ одоо бол бүх нийтэд худалдаанд гаргасан. Тэгтэл тэр бол бас цөөхөн хэмжээгээр гарна ах гэж байна. Тэр чинь тэр кинон дээр 2015 онд аялаад очсон шүү дээ. Тэгсэн чинь хүмүүс нөө агаар дээр явдаг тийм юм уутай болсон. Лаг сонин стайлтай болсон. Тэгсэн чинь одоо яаж 15 онд яаж 15 онд гэсэн чинь арай л агаар дээр нисэж амжааг болсон. Тэгээ 2011 онд гарсан тэр загварыг бодвол энэ нь юу нэгэн нөгөө нэг автоматар үдэгддэг болгоно гэж яриадаад байгаа байхгүй тийм. Гэж мэдээд. Хүлээ хийгээд л нэг юм дээр дараа. Тэр ихтэй гоё пүүз тийм. Тэр их гоё пүүз. Тэр их гоё маягаар. Одоо Монголд тэр пүүзийг одоо юунд дэ байгаа цоглуулганда хийцэн хүн байна уу? Цоглуулганда хийсэн нэг хоёр хүн байгаа тийм. Тэрний хүмүүсийнх нь нэрийг нэмт дуртай. Аа. Одоо Корейгийн пүүзнүүд айгүйх зарагдах бах тийм. Тийм Корейгийн пүүзнүүд. Цан Корей бас ойлволж байгаа шүү дээ. Одоо Корейгийн чинь манай нөгөө дэлгүүр дээр үжил Корейгийн пүүз байна уу нөгөө нэг ингээд шиддэг нэг шотлок гэдэг нэг барахсан юм байна л да. Хуруундаа хийгээд нэг гураа шидэгтэн л нөгөө хуруугийн нэг
хуруугарын нэг тэгшлээд өгчдээ машины тийм юм асууж ийн. Тэгээ тэрний өмсгөлүүдийн их асууж ийн. Кэри одоо л ялч одоо болж байгаа л тоо тий. Би өөрөө нэг Under Armour өмсөд идэх болохоор бас тэр нэг бүгд нэг дуртай байна шүү. Яг жоохон тэр Clutch Fit Drive гэдэг тэр хамгийн анхны гаргасан цаг үеийн жоохон материал муутай санагдсан. Тийм үү? Тийм. Тэгээд хөлт бас эвдэх нүхээр бас судлаа. Одоо чиний үгдээ энэ Kobe-ийн одоо энэ төрөлтэй цаг үеийн шүү дээ. Энтэй чинь харьцуулаад үзэх юм бол арай л биш харагдаж байгаа юм. Тэгээд дэрэс нь сагсан тал дээр бол энэ Nike-ийг дийлэх хүмүүс одоохондоо байх юм шиг. Эндэр яг хамгийн сайн хүмүүсийг аваад ажилуулчихж байна. Хамгийн сайн технологиуд нь хэрэгжилж байна. Тэгээд нэг олон үйлдвэрлэж байгаа болохоор энэ технологиудаа бас хямдхан чийлгээд байгаа юм шиг. Nike бол одоо бүсний тал дээр бол номер 1 л гэж хэлж яах нь шүү дээ, тийм үү? Dirk Rose ч Adidas өмсөд хөрх юм гимтсэн мэт дээ. А бас тэр бас тэгж ярьж болохгүй шүү. Тэр яаж ч тийм. Би бас тэгж оддөг яа даа. Тэгж ярьж болохгүй л тийм. Тэгээс одоо манайхын гаргаад идэх үү? Adidas өмсөд ингээд хөлөө гимтээсэн олсуудыг ингэж гаргаад. Тийм юу. Яг харах юм бол тийм видео үзчихсэн чи ихэнх бүртөө дандаа Adidas байж таараад. Тэр чиний хувьд бол тэр чинь мэж чи зүгээр л PR авч явахгүй чи тэрийг магадгүй цаад Nike-аас нь тэрийг цохоогоо тийм ингээд дэлхийдээ дэлгэрүүлсэн ч юм уу тийм. Тиймэрхэн байгаа байхгүй. Тэгэхээр бас тэгж хэлж болохгүй. Дээрээс нь Dirk Rose өөрөө асар хурдтай шүү дээ. Тэгээ өөрөө нөгөө нэг Adidas-аас гэрээ. Adidas-ын бүсэнд ер нь зууралт маш сайн мэддэг байхгүй. Магадгүй зарим Nike-ийн бүсэнд илүү зууралтай. Тэр зууралтаас болоод бас асуудал үүссэн ч юм уу тийм. Гэрвэжлэнгийн бас зөндөө олон тал байгаа. За Монголын зарим тамирчид юу гэдэг нь Adidas гоё шүүж гэдэг юм уу тэгж хэлээл зөвхөн Adidas-аа хүмүүс төлөвчөж бас байна. Тэгэхээр бас яг ирж байгаа юм тийм. Тийм. Маш сайн бас ингээд тийм. Заримдаа энэ пүүз нь өөртөө тохирохгүй байгаа юм харагдаад байхгүй. Одоо энэ KD7-ийг чинь баг Kevin Durant баг их өмссөнгүй шүү дээ. Сая нөгөө KD6-аа л өмсөж байна. Энэ хөлөнд нь яг таардгүй, таарахгүй. Яг ихтэйшэн байж чадахгүй байгаа тийм. Тэгээд энийг өмсөхийн тулд тийм тусгай уловч доор нь дэвсэж чадаад өмсөж байгаа тийм сорготой байсан. Тэгээд манай хүн энэ жил гимтэлтэй байгаа нэг их олон өмссөнгүй юу? Эсвэл бараг энэ хүүц нэг таалагдсангүй үү? За нэг таалагдаа байх та. Нэг таалагдааг байх. Хэрвээ таалагдсан бол зүгээр годомч нь гэсэн гээд л явж байгаас тээ. Манай хүн тэгээд бас энэ жил бас жоохон юу ялалтаа бэрхтэлтэй л байлаа тээ. Харин арвсал хажууд нь өөр баллаад нь шүү тээ. Аа чи даам яд юм. Би бол Кориг л дэмжиж байгаа. Стефен Кори. Монгол төрний юу вэ? Монгол төрний. За Монгол нэртэй хүмүүс чинь одоо арвин байна. Арвин гэдэг нь хин? Кэри арвин. Аа. Арвин. Тэгэд сарнай байна, хайр байна. Бид нар энэ чинь авчирсангүй л дээ. Энэ жил тэр арвины чинь бүүз их гоё бүүз гарч ирсэн шүү дээ. Тийм арвины бүүз. Тийм. Бүх хотынхын тоглолтын бүүз нь манай дэлгүүр дээр баг хурж ирэл шууд зарах гэж байна. Тийм. За тэгвэл арвины бүүзийг бол. Тийм арвины бүүзийг дараа нь. Арвин бас тоглох сонирхолтой. Арвины бүүз их дажиг нэг юм. Наамхан хүмүүс жоохон махлаг юм бийт хүмүүс шүү дээ. Тийм хүмүүс өмсөх аягүй гоо харагдал. Би дээр нэг дэлгүүр тавьж чад таарсан чинь ямар гоё харагдаж байна гэ. Эннээс нэгийг авч өмсөхий доо гэл. За арины бүүзийг сонирхох. Кроби 10 гэдэг бүүз одоо манай зарагдсан болохоор авчирч чадсангүй. Тэр бүүз бас сагс тоглоход яг гоё эвтэй юм л. Зуралт маш сайн. Тийм яг тэр багчаа олон зуралт нь сайн юм. Энэ одоо камерт харагдаж байна үгүй. Энэ бүүз нь ч гэсэн дотлогийн тасалгаанууд аягүй гоё орж ирсэн. Аа энэ юм байгаа мó те. Нарийн л юм байлаа. Оо ийм нарийн юм уу? Наадч одоо нэг доорож нэг 24 цаг үзэж ийж л ойлгоно да. Харин тийм биш юм байна те. Тийм баяр дасгаад дасга өрөө өрөөгөр нь явж байгаа харагдахаар харах юм уу те. Унаач бүрсэн нарийн юм байна. Нарийн те. Тэгээд энэ чинь их нарийнх юмнуудаар ингээд яатсан юм ба штэ. За за наадч яах вэ? Та нар нэг дуу муу дуулт юм биш штэ. За тийм ээ. А тийм маа зүгээс бас маа дуу гасч болох уу? Яг л болно шүү дээ. Болно болно. Манай нөгөө цэцэгийн миний пүүсийн дуунаас өөр яг юм пүүсийн тухайд ховор байдаг хөөхгүй. За тэгээд дараачих нь дог залуус. Дог залуус одоо пүүсийн тухайд дуу хий. Тэгээд яг юу ахт нь бид нэр бас хамтраад туслахгүй. Юу би бас ийм бодолтой байна. Танай дэлгүүр дээр очиж чөлөө цагаараа очиж нэг
хэдүүлээ буу хаалжээ. Эхний хэлж надад бас үнэхээр сонирхолтой санагдаж байна. Тийм Ирландад чи нэг селфи мэлфигээ гээд. Тийм. Би одоо фэн шоп дээр шүү, дууд дээр шүү гэдэг. Одоо хийгээд эхэлсэн фэн дээр тавьсан байгаа. За, наад чи гоё шүү. Ингээд нэвтрүүлгийг ингээд бидээ сууж яхад чи баахан селфи зэрэг. Селфи селфи хийсэн. Би ч гэсэн ганц хийгээд амжсан. Пүүзний шинжлэх ухаан бол энэ соёлтой бүр гүнзгий танилцах сонирхолтой л байна л да. Энэ бас пүүз нарийн юм байна. Би пүүзийг илүүсэн ашиг шинжиж байгаа юм шиг л байдаг юм байна те. Юу хэрэг тоолтой. Энд чинь бас нэг нөгөө өмсөд явах чинь монголчууд үгдээ гутал сайт 3-ын дээр гэдэг л үг гэдэг лээ. Бас нэг тийм үг байгаа. Дээрээс энэ пүүз Монголын нөхцөлд бас нэг даваа талны юм хэрэг тохироод байгаа хөөхгүй. Масын тохирч байгаа. Ягаад тэгэхэр бас нэг үлдэн нэвтэх энэ дээрээс энэ пүүз ягаад тийм их алдартай байдгийг юм хэрэг. Эний чинь нөгөө нэг салбитгаар ингээл ачаад цэвэрлждэг. Зүгээр балиар болдгоо те. Балиар болдгоо. Ийм байтал ийм аталтай хүүснүүд бол нөгөө нэг манайх чинь шороогт юм чинь ингэж хертэ тэрийг цэвэрлэхэд их зүйл дээ. Бид нэр бас одоо өөр янз бүрийн байгууллагуудтай ярьж байгаа нэг юм пүү цэвэрлдэг яг ингээд юу шингэн мэн олж ирээд ингээд залуучуудаа танилцуулъя гэсэн бодол бас байгаа. Тэгээд тэр бол тоостой амжилттай тоостой урчин байгаа. Одоо ингээд энэ чинь байнга угаалгын машинд хилтэй нь шүү. Дээрээс байнга ингээд усан тэгээ шотгодод болсон шүү. Тэр ариг пүүзээ байнга шотгодод ахарч тэгээд тийм. Тэгэхээр бид угаалгын машин тэгээд нэг 5 угаахт л баг энэ чинь ингээд савддаг болчихсон. Лайф сайкл амьдрал нас нь багасаа богиносоо. Энэ нь яалтчгүй миний стайлх юм бэ. Би нөгөө нэг тийм голцоо амар тийм дөрөв сонирхдаг байхгүй. Дөрв бол энэ нь юу гэдэг вэ? А дөрөв гурыг л их сонирхдаг юм байна би. Одоо энэ дундаас би яг сэтгүүлээ их юм бол би энийг сэтгүүлэл юм шиг байна гэж шахаа. Наач баг Монгол энэ ч бас нэг клуб юм гэж. Ингээд гэрсэн. А бас энэ нарийн юм. Бас тийм ч бас нарийн өгч байгаа юм да. Тийм яг нөгөө нэг түүхэн өдрүүдийг тэмдэглэж гаргадаг болохоор тэр утгаараа ч юм уу нарийн байна. Клаб лабаар явах юм уласаа ингээд. Харин тийм клаб лабад явах юм бол бас яг энэ зүгээр гялцэл энэ яг л шампан сэлээ л да. Бас маа нүг нэг залууч тоош та одоо нүг заавал Улаанбаатар гэлтгүүр одоо энэ тэнд байдаг тийм. Дэлхийд аяар ууш тийм. Дэлхийд аяар Монгол даяар байгаа залууч бас байгаа байхгүй. Тэм бол заавал тухайн тэр одоо жишээ нь Эрдэнэ Тархан гэл л ууш тийм. Тэр хүмүүс би бинээсээ одоо янз бүрийн хувьлах ориг гэж авч байснаас одоо юм өгчсэн юм чинь а фейсбүүкээр ороод яг Монгол сникер толгойтнууд гэдэг ахад бол яг ийм ориг те ийм пүүз мэддэг иймэрхүү хүмүүстэй шууд холбогдоод яг өөрөө хүсэн за үр хэмжээгээр бас авах бас боломжтой юм шиг байна. Тэрнэр өгөө ингэж байгаа болохот те. Тэрнэр нь шүү дээ бид нар ингэж байгаа байхгүй. Дарханд ийм нэг дэлгүүр нэг чи гайхуу шиг. Тэг бас юм бол гэж болох. Тэг юм бол өгөө ингэх байхгүй. Эрдэнэт чинь Улаанбаатар л орох чи 400 орчим км шүү дээ. Тэгэхээр дарханд нь нэг юм бол шилэнгийнхоо орж ирээд авчна. Эрдэнтийнхээ орж ирж тавчна. Тэгээ ингээд дарахандаа ингээд бүгд төрөө хаарэ хамт зардлаар тийм авахгүй л гэсний тийм хүмүүс дотоос нь тиймэрхүү үйлчлэгийг үзүүлэх зорилгоор бид нар бас Монгол дарахнд нэг гээд үзээд байгаа. Арайч болохгүй л дээ. Бид нар ч бас тэгээд нэг тартагд амар баян тийм амар болж мөнгө төрөөг авахгүй тэгээд өөрсдөө яа гэж байгаа бас тийм бас. Манай бас дог залуусын нэрийн подолох гэж энэ зуны одоо подолохнуудын Дог амьдралын хэв майк юм аа брэнд байгаа хгүй. Манд нэг зарчихгүй юм хэдэг юм. Манд чамд нэгийг дурсгана. Дурсгана. За. Одоо яваншлаас авчираагүй л хэлсэн. Тий, хэлсэн. Одоо та нар харж байна. Тэгэд энэ болохоор одоо зоны стайл нөхгүй. Би тэгээд танд түрт өрч чинтэй хослох бас бүүз сонирхэ. Тийш. Манай дэлгүүрээс хажуугаар нь тавиулчихгүй гэн ганц нэг. Тгий, тгий. Манад бас айгүй гой гой дизайн одоо тэр хангард фотолкнод амар хангард ингэсэн хангардтай фотолкнод бүр амар шиг. Одоо манайх чинь нөө гадны хувцс хүмүүсээс илүү ингээд өөрсдийнхөө хийсэн юм их хүмүүстэй болсон байж тээ. Одоо ингээд залуусаа энэ зуны стайл шүү. Дог залуус бай бай. Тэгээд юу та дэлгүүр төр чи бас нэрээ фотолкноос тавьчих. Тавь тийм тий. Хурцлага болно хүмүүсээс тийм ч сонирхож байгаа. Одоо фэйсбүүкээрээс нилээ үздэг болж би танаа дугаараа чирээс тасралтгүй үздэг шне. Баярлалаа. Тий, үзэл. Ари өнөөдөр би бас нэр ингээд үсээд суулсан чинь нэг залуутай үсээд суулж байгаа танилцаа тий. Тэгээд юу би ингээд нэвтрүүлэг гэдэг маа нэвтрүүлэг сонирхоор өгсөн чинь үздэн штэ дандаа үздэн штэ сайн би нэвтрүүлгээр чинь нээж орох юм бэ. Танаагийн үгээс үздэг. Тэгэхээр н окей дараагийн дугаараар ороорой л гэж шууд гэсэн. Танаа чинь нэг хамгийн гол нэг давуу тал нь юм гэхээр нөгөө онлайнаар тавьчихдаг болохоор гадаад байгаа хүмүүс бас үзээд байгаа хгүй. Залуус нэг иймэрхүү стилийн нэвтрүүлэгч гэдэг юм тий. Иймэрхүү мэрэгтэй байгаа хгүй. Үн төлбөргүй тий. Ингээ ороосаа хамгийн гол нь тий. Бие сул тавь
жоохгүй те. Нүдэ анихгүй бас. Нүдэ аних юм бол юу ч болж магадгүй гэдэг юм шүү дээ. Тэгээ уулж дараа жоох жижиг нүдтэй хүмүүс ах шиг. Тэгээд ер нь одоо ингээд маа нэвтрүүлэг бас өндөрлөх төгч юм. Тэгээд залуучуудтай бас энэ бүхнийг гоё урайлж бас тав гуру бас нөө сникер толготнод байгаа шүү дээ. Тийм. Тав гуру бас өнөөдрөөс бас орж ирсэн. За би өнөөдрөөс орж ирв. За бит дөрийн зүгээс. За эхлээ тав гуру гоё нэг урайч юм уу те. Энд чинь нэг жил ч гэдэм те 2 жил ч гэдэм те. Бас нэг өмс чих бас нэг давуу тал байгаа байхгүй. Удаан хугацаанд. Чинь энийг юу гэдэг 400 мянгаар авлаа гэхэд 150 мянгаар авсан юм ийг 4 5-ыг аваад тий 5-ыг аваад нэг жилдээ өмсөд ингээд дуусна гэхээр цаана 750 мянгаар сольчихоо шүү дээ. Тэд эн чинь 450 мянгаар авах цаана 300 мянга төгрөнгө хэмэлт байгаа шүү дээ. Тэгэхээр залуучуудаа хандаж хэлэхэд аль болох чанартай бараг хямдхан хэмнэлттэй байдлаар аваад тэгээд тэрийгөр нэг айтаага шиг ингээд яваадах юм бол тэр нөгөө залуучууд чинь дараа дараачтай тэр мөнгө чи хэрэг болно. Тэрүүгээрээ өөр юм хийж болно. Тийм болохоор бүгдэнд нь хэлчихэд ерөөсө хэмнэлттэй амьдраарай л гэж хэлмээр. Өөрөө юу ярих вэ? Маань тэгээ өөрөө юм сайхан дандаа бүүзэс гоё л харагдаж байна. Үнэхээр сэтгэл хөдлөл болж авна шүү дээ. Тэгээд би хэлэхэд бол одоо тэгээ энэ бүүз гэдэг хүний хөл гэдэг чинь эрүүл мэндийн одоо хамгийн чухал зүйл шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд энэ ориг бүүз гэдэг чинь бас цаана маш нарийн технологи орсон те. Одоо юу хүний эрүүл мэндэд ямар байх вэ гэдэг тэр талаас нь маш их бодолцож хийгдсэн аюулгүй ажиллагаа бүх юм ингээд бодож тооцоолж хийгдсэн юм байт юм байна тий. Тэгэхээр залуусаа та нар ингээд холих бүүз өмсөх юм бол эрүүл мэндэд чи одоо тэр материал алхаа гişгэлтээс чи шалтгаалаад ямар болж байгаа вэ тий. Эрүүл мэндэд чи яаж нөлөөлж байгаа вэ гэдгийг одоо бид мэдгүй байгаа боловч цаанаасаа янз бүрийн биед чинь юм болоод байгаа. Тэгээ эрүүл байх нь хамгийн чухал шүү дээ. Тэгэхээр эрүүл байхын тулд ориг бүүд сонгорой гэж зөвлөх байна. Тийм тийм тийм. Тийм тийм. Бас хэмжээтэй. Тийм ингээ ориг бүүд сонгох юм бол наад ч бас яг тийм маа найз илж байгаагаар юу хэмнэлттэй болж таарат байгаа байхгүй тийм. Холих бүүд сэлгэж өмснөөс. Тэгэд чи юу гэж чи юу гэж байна? Миний хувьд гэх юм бол тэгээд гоо энэ соёлыг тэгээд дэлгэрүүлцгээ тэг Монгол сникер толгойд нуудын клубт хэдүүлээ нийтцгээ те эрэгтэй ч эмэгтэй ч өвчин ч залуу ч энэ бүхэн хамаагүй те хамгийн гол нь тэгээд хэдүүлээ гоё соёлтой одоо гоё өрн дулаан цай ирж байна. Тэгээд бүгд гоё энэ клубт нийтээд гоё өөртөө дуу хоолоогоо хөлөөр илэрхийлцгээ. Тэгээд үзтгээ хацгаа яг илэрхийлцгээ. Гоё пүүзээр илэрхийлцгээ те. Тэгээд энд гоё нийтцгээ. Тэгээ маа цацаах гоё өглөх ха. Та одоос л. Тэгээ миний бодлоор бол одоо хүн болхон өөр өөрсдийнхөө болцоогоор л юм аа явдаа шүү дээ. Тийм болохоор ямар ч байсан өмсч явж байгаа пүүзээ цэвэрхэн өмсөе явж. Манай хот янз бүрийн тоос шороо ихтэй л дээ. Гэхдээ бид нэр өөртөө тэр чинь хүний өөрсдийг нь арчаатай арчаагүй байдлаас хувийн юунаас шалтгаан. Тийм болохоор хүмүүс цэвэрхэн ганц өмсч байгаа юм аа нэгэнтэл өмсөе гарсан юм чи цэвэрхэн өмсөе явж аа гэж хэлмээрээ. Тэгэд урж авчирсан та хоёртой маш баярлалаа. Ирээдүйн амьд ажил үйлсэд нь амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд зочлоод ичихөө. Энэ маань болохоор удаан үйл. Яаж хөшөө яаж ингэж энэ толгой нь ахгүй. За хангаар. 4 ангаар. 4 ангаар. За. 4 ангаар. Тийм. За амжилт хүсье.